Энэ залууд байгаа мөнгө money. Түүний эмзэг сэдвийн хүндсэн дунд жигийн I need the money. Момо залуус түүнийг хараад дуулан хооно. Оо, амар шаач. Би юу нэгэ бууж өгсөн. Түүний аялаг нь овс. Овс нь бас өөрөө уулс. Гэхдээ түүнийг яагаад энд ирснийг мэдхгүй улсууд бас энд олоолаа. Даа чи яа яа. Чи данта суух шаан. Чи харин бут шаан. Түүний хамгийн дуртай дуун асуудыг шууд шаан. Йоо, ямар шат. Түүний нэр нь Саша. Би андуур цоншоод Саша. Накамура бит хоёр Наша Саша чи Саша ёо. Эдүү амаг дийлгэж маргааш олон авснаас одоо ингээд би үг хэлчихээ бити имтгэл заа юу. Энэ бол автаа таасны чи чимтгэл заа юу. Тэ надад ялагцаа чимтгэл заа юу. Оо, энэ айлгын байхгүй бол гоё шагаар залуу байж шүү дээ. Даа за юу яа. Дараагийн нэр бас би жоохон бодох бодож байгаа гэж юм даа. Оо, энэ манай чатаас тааш дээ. Оо. Йоо, йоо. Энэ үгний нэр Дагиран. Шоронд ороод орн нэр нь нэр нь чууд гоё аанц. Машин засуулна гэж 40k авсан. Дараа 7 хоногт өгөхгүй бол чи орн авсан. Хай таахгүй ч та хамаг найзууд нь урвсан ч та энд надад алдчихад гараад найзуудаа алуулах хэвээр. Уу бизнес хийнэ гэж фэйлтэн. Цагдаад алуулчаад доотлихоо өрөөнд хэвтэн. Өнөөдөр биг фигийн өмнө энэ үг гэж ултна. Yeah. Оцгоноч байхаар явж чикенд чикен дээр хий махны шулаа. Вэж манаха вэж. Унах чадахгүй байж гой машин унах дуртай тэрэн битүү өрзэл. Тиймээс л энэ банд биногийг биног банк хөхөж байгаа ахаа дахиад машин зээл. Түүний өмссөн бандаг нь ихчийнхэн гинэ. Учир нь түүний боов нь чигчийнхэн гинэ. Түүний харалтаа үнэхээр заваа харагдчихээн уруул амна. Чиний хажууд миний бокс илүү дур булаа. Битгий сандар, битгий шантар, бино гомо вши анда битгий хандар. За сул зогс бид та баатлаа ингээд дуусхий энд хүрэг камер руугаа хараад хөдөө байгаа аав штэ мэд хүрэг. Энд дуусчихаа. Оглот нэг утгын айдвартай наах юм байна. Ус руугаа очилт чи яана. Түүний нэр нь бол Дагиран. Ос вэс хаа. Юу юу л Монгол хүн читгээр гарч ирдэг. Нүгэн амжилж штэ. Нүгэн амжилж. Түүний нэр. Түүний юр амна. Ад хилсэн үсээс амна. Хил хүүгээ надаа биш. Тэр лол хийх гамна.
Sorry, man. За би явах уу? Болцсон уу? За, түүний мөрөөдөл нь октин гангад орох. Яагаад гэвэл энэ пизда байг сууч хийдэг. Өмссөн зүйлийг нь хар л та. Улаан хар. Тэгээ нэг тийм эмгтээлэг. Та өөрөө юм шиг. А, өөрөө сууч. За, ажил та бүгд хийчихвэл үү? А, өөрөө л хийчих юм байна. Банк хийж байхыг чи дэлгүүрийн дээр юм. Тэрийгэ хүмүүст хэлэн чиний амьдралаас дээр юм. Одоо болоочтой хамаа ийм гангста гэж байдгүй юм аа. Охин хүүхдүүд ч ойлгочоод байна ийм амьдрал гэж шаадгүй юм аа. Энэ гар саяхан нэг охин найрсан гэж нааж байлаа. Тэрийгэ бүр шүтчихсэн машин тэрэг өгж байлаа. Харахад энэ хоёр үнэн гоё хос байлаа гэхдээ хоёулаа хөмсөггүй болохоос. Хаяа тэгээд нөгөө юугаа юу яавал нөгөөх нь voice changer-тэй эрэхтэй л болохоос. За. Цаг болгон хэрэгэлдэг зүйл нь Софи. Хүмүүс апартын гадаа том том юм ажил ярина. Бобкад орох уу, банк орох уу? Энэ мал найзтайгаа тэнд маргалтна. Банчлик ороход локвик ордын ордог уу, ордын ордог уу? Дэнг шиг. За цагдаа нар дараа нэнчнээс баримтлагаа хийх юм байна гэсэн. Энэ бол дууст зам шимжүүдэд хатаа гоё хийх бол. Ер нь бол авлаад аваад явах гоё гэсэн. За суужихан. За түүний байгаа би өмсөн зүйл нь бол харж шимжил рүү улаан малгаш. Батлиэс нь шил. Оо, бид бас гоё байна. Офсайд цараа үстэй хэлэх үгээ бол камерны үү гэсэн. Сайхан. Оо би ганцхан ирсэн. Оюуны хүн гадуур малгуулстагаа л байсан. Аха. За за тэгээд ямар намайг буулсан болгоны амийг нь би ямар ойлтоо биш. Гэхдээ төвчээд суух тийм соёлтой биш. Түүний харалтаа худлаа аавын цээж байгаа. Найз өхнө нь миний үрийг тээж байгаа. Одоо энэ ч зүгээр энэ дотор байгаа хүмүүс рүү хандаад маа хэдэг үг шид явсаа. За. Нэр цогч байгаа шасаа. За тэр энд айгаад ирээгүй болохоос тэр нэг бенжи гээд малт хэдэг үг хэлээ. Намайг байхгүй их оодорсон байлаа. Төвний нэрэн хүмүүс дууддаг нөгөө тэр бенжи. Өөрийгөө рэпер гэж худлаа битгий шаажи. Дотроо бол тэр сүн өкөний баажи. Хинч биш болгондоо намайг харж ий гэж байна шүү дээ. Лилогийн улаан пэ нэмшиг байгаа нь үгс үггүй юмыг нь дуурачихсан. Эхнэрэн хүртэл сонсоод Лило байна гэж андууртал нь хуулбарчихсан. Нэг удаа Лило Ванжелика хийгээд гараад булан эргээд баригдсан гэсэн. Тэгсэн чинь тэр нь Лило биш баг зүйсэн Бенжи байсан гэсэн. Уу, Бенжи ирсэн бол дуусаа гэшээ. Энд угын Jack хөрөндө ирсэн бол нэг хэдэн үг шийдэх байла. Даа чөөрхи шээгээд үеэлээ дуудчихжээд. Түүний нэр нь Jack хөрөндө. Охин хараад дотоож уранда. Тэр охин түүнийг хөрөндө намаа гараад буудна хөрөндө. За би ингээд нэг ачхуудаа хэлдэг байхгүй юу? Аа. За одоо манай ачхууч 10 гэдтэй л тээ. За миний хөө өвөө нь бол чиний насан дээр бол
10 төгрөгтэй гараад ирвэсэн 10 60 их юм 3-ыг тал 2-ыг өндөг 2 сетхийг аваад ороод ирдэг байлаа гэсэн чи манай ач хөө. Өвөө одоо юм хэцүү болсон бүх дэлгүүр камертаа болсон гэж шааж ийлээ.